Сайн мэцхан үзэгчдээ бид үзэгч та бүхэнд ээлжтэй ярилцлага хүргэж байна. За манай өнөөдрийн зочин хуульч Мөнх Эрдэнэ оролцож байна. Орой минь хүргэе. За тэгэхээр төрийн ордонд нэлээд олон үйл явдал өрнөж байна. За тэдгээрээс сонгуулийн мандат болон тойргийн тоог тогтоох асуудал олон анхаарал татж байна. За улсын орд 2 дугаар сарын 1-ээс өмнө хуулийн хугацаанд багтааж энэ бүх асуудлыг цэгцэлсэн тогтсон байх ёстой. Ирэх орч Монгол Ардын намын хувилбараар бол нийслэлээс мандатын тоог хасаад орон нутг дээр нэмэх хувилбар дээр тогтсон гэдэг нь бараг тодорхой болчихлоо. Тэгэхээр яг одоо энэ Монгол Ардын намын яригдж байгаа хувилбар дээр та хуульчгийн хувьд юу хэлэх вэ? Хэр үндэслэлтэй хувилбар вэ? Уу яг ер нь зүгээр сонгуулийн тойрог тогтоох энэ асуудал бол мэдээж зарчимтай байх хэрэгтэй. Тэр зарчим нь бол хүн амын тоо, газар нутгийн онцлог энэ хоёрыг харгалзан үздэг. Тэгэхээр Монгол улс өөрөө бас нэг өргөн удам нутаг дэвсгэртэй ийм улсын хувьд бол аль алийг харгалзаж үзэх хэрэгтэй. Тэр утгаараа хүн амынхаа талан жахуу оршин сууж байгаа нийслэлийн онцгой статусыг нэг талаас харгалзаж үзэх хэрэгтэй. Нөгөө талаас нь өргөн удам тархсан энэ том газар нутагтай энэ улсын энэ зах хязгаар нутаг дэвсгэрийнхаа бас иргэдийн сонгох эрхийг асуудлыг бас харгалзаж үзэх хэрэгтэй. Энэ хоёр зарчмыг харгалзаж үзээд тойргийн хуваарлтын асуудал яригдах хэрэгтэй, мандатын хуваарлт яригдах хэрэгтэй. Яг чухам яг энэ хэвлэлээр яваад байгаа мэдээ яг үнэн үү үгүй юу гэдгийг бол өргөн бариагүй байгаа учраас би тодорхойлж мэдэхгүй. Тэгэхээр энэ хоёр зарчмыг харгалзаж үзэх юм бол ерөнхийдөө бас нэг хамтаа мандатын хуваарлт орж ирэх хэрэгтэй, тойргийн хуваарлт бол. Би яагаад тэгж хэлж байна вэ гэхээр өнөөдрийн 2016 оны сонгуулийн тойргийн нөхцөл байдлыг харахаар нийслэлийн мандат бол 28 байсан. Нийслэлийн мандат 28 байсан. 76-гийн 28 за цаана бол 48 мандат бол орон нутагт байршиж байсан. За би зүгээр бодохдоо энэ сүүлийн 20 жилийн хугацаанд Улаанбаатар хотын хүн ам эрс өссөн. За Улаанбаатар хот өөрөө Монгол улсын нийгмийн эдийн засаг улс төрийн төв. За энд дотоодын нийт бүтээгдэхүүн, үйлдвэр аж ахуй нэгжүүдийн тоо, ажил хэсгийн тоо гэхээр энэ онцгой статусын заавал харгалзаж үзэж энэ 28 гэсэн энэ мандатын тоог бууруулах байх хэрэгтэй. Энэ бол зарчмын асуудал. Тэгэхээр энэ дээр бол эрх баригч намч альч улсын хурлын хууль тогтоох байгууллагын хувьд энэ иргэдийн эрхийг харгалзаж шийдвэр байх хэрэгтэй. Тэр утгаараа би бол ямар ч байсан буурахгүй орж ирэх байхаа гэж найдаж байгаа. Яг л зарчмын асуудал учраас. Таны хувьд бол 28-48 бол төгс хувилбар гэж үзэж байгаа юм байна тийм үү? Төгс хувилбар биш. Энэнийг дордуулахгүй байх хэрэгтэй. Ер нь бол бид ер нь цаашдаа энэ мандатын тойргийн хуваарлт, мандатын хуваарлтыг бодох хийхдээ энэ хоёр зарчмыг яаж оновчтой зохион байгуулах. Зөвхөн бас нийслэлээр хүн амын тоогоор механикаар талан байх хэрэгтэй ч юм уу гэж үзэж болохгүй. Хүн амын яг л Монгол улс өөрөө энэ өрмөц өргөн удам нутагтай энэ улсын хувьд энэ зах хязгаар нутгуудынхаа хөгжлийн асуудлыг бодохгүй бол зөвхөн нэг Улаанбаатар Эрдэнэт дархан өмнө говь гэсэн энэ аж үйлдвэрийн бүсүүд хүн ам төлөрсөн энэ газруудын хөгжлийн асуудлыг бодоод бусад бус нутгийнхаа хөгжлийн асуудал хүн амынхаа амжиргааг дээшлүүлэх асуудал төр яагаад гэхээр энэ тэнд төлөөлөл байна гэж чинь тэр орон нутгийн аж амьдрал анхаарал тавина гэсэн. Нэгдсэн бодлохоор энэ төр бодлого гаргадаг байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хүрээндээ би зүгээр нэгдмэл улсын хувьд энэ өргөн удам нутагтай онцлог орны хувьд аль зарчмыг харгалзан үзэх хэрэгтэй гэж үзэж байна. Энд нэг зүйлийг үндэслэл олгоод байна л да. Эрх баригч намынхны хувьд яагаад нийслэлийн мандатаас багасгаад хөдөө орон нутагт нэмэх гэж байгаа вэ гэдэг дээр улсын хурл олон мандаттай томсгосон тойргоор 2020 оны улсын хурлын сонгуулийг явуулна гэд баталсан. Олон гэдэг нь өөрөө 2-оос дээш гэсэн утгыг илэрхийлж байна. Тийм учраас улсын хэмжээнд нэг мандаттай тойрог байж болохгүй учраас нэг мандаттай тухайлбал 4 аймгийн мандатыг нэгээр нэмээд хоёр болох шаардлагатай болж байна гэж тайлбарлаад байна. Харин энэ яг энэ тайлбар нь өөрөө бас жоохон хуудуутай болчиход байгаа. Үнэхээр шаардлагатай гэж үзвэл хотын мандатын тоог бууруулах биш. Зарим 3-4 мандаттай аймагуудын
мандатыг бууруулах хэрэгтэй. Хаанаас авах вэ гэдэг асуудал. Тийм тэр одоо тухайлбал одоо Хинтээ аймгийн 3 мандаттай байгаа. Хинтээ аймаг бол өөрөө бол том аймаг биш шүү дээ. Тэгэхээр Хинтээ аймгийн мандатыг бууруулж болно. За зарим бусад одоо 3 болон 4 мандаттай тойргуудын энэ аймагуудын одоо мандатыг бууруулах замаар тэр одоо нэг мандаттайгаа аймагуудын мандатыг нэмэх боломжтой. Энэ бол заавал одоо юу гэдгийг Улаанбаатар хотын энэ би дахиад хэлээд байгаа энэ онцгой статустай улсын нийслэл за энд орсон сууж байгаа хүн амын за цаашдаа энэ хотын хөгжлийн асуудлыг ярихад энэ хотын одоо улсын хурл судалж байгаа төсөв баталдаг за хууль тогтоохын байгууллагад нийслэлийн иргэдийн төлөөлж одоо тэр сонгогдож байгаа ард түмний элч болсон улсын хурлын гишүүдийн мандатын асуудал чухлаа. Тэгэхээр энийг заавал одоо Улаанбаатар хот гэж барьцахгүйгээр бусад аймагуудын мандатын тоонтой бас одоо тэндээс бас нэг зарим нэг хасалт хийх замаар зохируулж хийж болох болов уу гэж бодож байна. Тэгэхээр энд нэгдүгээр тухайн амын тоо, хоёрдугаар тухайн одоо орон нутгийн онцлогийг харах. Одоо бид энэ газар нутгийнхаа онцлог нөхцөл байдал, за нэгдмийн улсын нөхцөл байдал, за хүн амынхаа хөгжлийн асуудал, бүсчлэн хөгжүүлэх асуудал энэ зэрэг давхар бодож хийхгүй бол нэг одоо зөвхөн нэг зарчмыг барьж болохгүй. Өргөн удам нутагтаа гэдэг утгаараа бүгдээрнгийн хуваарлал талаар нь хуваарлаа тавьчих болохгүй. Хүн амынхаа хэв төвлөрөл бий болцсон гээд энэ одоо томоохон хүн амтай одоо аймаг нийслэлийнхаа энд бас төлрүүлж болохгүй. Тэгэхээр энд ухаалаг хандаж анх удаа ямар сонгуул зохион байгуулж байгаа ш. Улсын хурлын сонгуулийг бид хэд удаа зохион байгуулсан туршлага байна. Тэгэхээр алдаа дутагдлаа харж агаад ямар ч байсан энэ өнөөдрийн төвшөнд байгаа энэ Улаанбаатар хотын мандатыг бол бууруулахгүй байх нь зөвөө. За мэдээж бол яг тань шиг байр суурьтай хүмүүс бас олон байна. Гэхдээ эрх баригчид бол өөрсдийнхөө байр суурийг хадгалсан хэвээр л байна л да хамгаалж байна. Магадгүй улсын хурал дээр эрх баригчдын хувилбараар батлагдах магадлал бараг л 100% гэж хэлж болно. Яагаад гэвэл тэнд маш олон судал байгаа шүү дээ. Тэгэхээр заавал нийслэлийн одоо мандатаас хасаад тийм ээ орон нутгийн мандат дээр нэмэх гээд байгаа шалтгааныг та юу гэж харж байна? Яг нь эрх баригчдын тайлбар бол одоо байгаа тий орон нутгаач гэсэн төлөвлөх ёстой гэдэг зүйлийг яриад байгаа. Хоёрдугаарт нь олон мандаттай байх ёстой гэж заасан учраас гэдэг бас нэг үндслийг хэлээд байна. Гэхдээ энэний цаана улс төрийн шалтгаан байна гэж харж байна. Тийм гэхдээ яг энэ ямар шалтгаантай гэдгийг мэдээж энэ нөгөө асуудлыг танилцуулж байгаа. За өргөн барьж байгаа улсын хурлын гишүүд за санал боловсруулсан одоо сонгуулийн ерхий ороо байгууллагууд тайлбарлах нь зөв баг. Би хувьдаа харахтаа бол өргөн бариагүй байгаа энэ одоо гадуур хэвлэл мэдээллийн түвшинд яригдж байгаа юм дээр бол яг одоо тийм юм гэж хэлэхэд хэцүү байна. За хэрвээ одоо тийм асуудал байх юм бол би зүгээр бодож байна энэ бол бас тийм жоохон хуудуутай асуудал болов уу? Хуудуутай болох асуудал болох уу? Яагаад гэвэл энэ нийслэлийн орсон суугчид тэдний төлөөлөлсөн энэ улсын хурлын одоо сонгуулийн одоо улсын хурлын гишүүдийн мандатын тоог цөөлөх нь өөрөө энэ одоо хотын оршин суугчдын хэрэг шиг зөндөгднө. Энэ одоо хотын оршин суугчдын төлөөллийн төлөөллөөрөө дамжуулан улс орны асуудалд одоо санал онолоо тусгаж ингэ шийдвэрлэх ийм эрх хэрэгтэй ийм одоо хүмүүс байна. Гэтэл одоо тэр эрхийн зөрчигдөх одоо юу гэдэг юм хитрхи цөөхөн мандаттай байна. Тэр ард түмэн одоо оршин суугчд маань тэр их хурлын гишүүдээрээ дамжуулж төрийн бодлого гаргах энэ үйл ажиллагаанд оролцох нь бас өмнөгдөх. За шийдвэр гаргах одоо жин нөлөө нь багасах гэх мэтлийн асуудлууд гарнаа. Тэгэхээр энэний асуудлыг бол манай улсын хурлын гишүүд сонгуулийн ерхий ороо холбогдох байгууллагууд нь тал талаас нь харж хагаад оновчтой байдлаар шийдэх болов уу гэж найдаж байгаа. Тэгэхээр суур зарчим нь бол иргэдийн эрх шиг. Тэгвэл хоёлаа улс төрийн нам талаас нь харъя л да. Улс төрийн нам талаас нь харуул Монгол Ардын нам хөдөө орон нутагт ерөөсөө энэ 92 оноос хойш сонгуул явуулсан түүхэн сонголтуудыг хараад хад хөдөө орон нутгаас илүүтэй дэмжлэгийг авч ирсэн. За Ардчилсан нам бол нийслэлээс илүү дэмжлэгийг авч ирсэн. Ардчилсан намын хувьд 2016 оны сонгуулиас энэ мандатын тоог ер нь бол хөдөлгсөн байдаг. Нийслэлээр нэмээд тэгээ одоо Монгол Ардын нам энийг өөрчлөхийн тулд 20 оны сонгуулийн өмнө ер нь бол энэ хувилбарыг ярьж ин л да. Тэгэхээр энэ бол Монгол Ардын намыг өөрийнхөө ялах боломжийг нэмэх гэж байгаа нэг алхам гэж бол нуулгүй хэлж болохоор л юм л да. Гүү яг хөө тэгээд тал талаас нь мэдээж одоо улс төрийн өнцгөөс нь тайлбарлах хүмүүс байгаа. Мэдээж одоо гэхдээ эцээ ард түмэн саналаа өгнө. Ард
өмнө саналаа өгнө. Тэгээд одоо чухам одоо яг ямар байдлаар саналаа өгөх юм бэ гэж мэдэхгүй байгаа учраас энэ тал дээр бол тодорхой хэлэх зүйл алга. Хоёрдугаар энэ өргөн баригдааг байгаа асуудлаар зөвхөн хэвлэл мэдээллийн түвшинд яригдж байгаа энэ асуудлаар бас ингээд бас одоо бид хуульчд бол өөрөө бодож факттай баримттай ярьдаг хүмүүс тэгэхээр яг энэ асуудлаар жишээ нь одоо ингээд таамаг төдий таамаглал дээр ингэж тулгуурж ярмааргүй байгаа. Эхлээд өргөн барих хэрэгтэй. Өргөн барьсны дараа энэ зарчмын асуудлыг ярих хэрэгтэй. Зүгээр өргөн барихтаа саяны түрүүн ярьдаг энэ одоо суур тойр батлах тий мөн мандатын тоог хуваарлахын асуудал ярихдаа саяны энэ суур зарчмуудыг бодож тунгааж иргэдийн хэрэг бодож тунгааж Монгол улсынхаа хөгжлийн асуудал, бүрчилсэн хөгжлийн асуудал, за хязгаар нутгийнхаа хөгжлийн асуудал, хүн амын эрх шиг энэ энийг давхар тал талаас нэгтэлж байгаа шийдэх ёстой. Гэхдээ хамгийн чухал зарчмын асуудал бол нийслэлийн энэ одоо нийслэлээр байгаа 28 мандатын тоог ямар тохиолдол бууруулж болохгүй. Өнөөдөр бол одоо юу гэдэг улсынхаа хүн амын талан шахуу. За эдийн засгийн дотоодын бүтээгдэхүүний 60-70% нь үйлдвэрлэж байгаа энэ том одоо онцгой статустай бүс нутгийнхаа одоо мандатын тоог бууруулах юм бол энэ бол одоо улсын хөгжлийн хувьд бол бас жоохон ухрал бодлогын хувьд холдоотой юм шийдвэр болох уу гэж бодож байна. За яг тэгвэл хоёлаа факт дээр ярил л да. За мэдээж бидний бодсноор санснаар хүслээр болдог бол энэ олон зүйлийг харж ижил шийдвэрээ гаргаасаа тий нэгтэлж. Гэтэл улс төрийн шийдвэр өөрөө яаж гардаг вэ гэхээр улс төрийн шийдвэр өөрөө улс төрийн хэл байдаг. Тийм үү? Улс төрийн өнцгөөс л гаргадаг. Тухайн намд аль нь ашигтай байна вэ гэдгээр л гардаг. Ялангуяа сонгуульд төгсөн энэ үед хоёр одоо энэ том намын хин ялалт авахаас одоо ер нь бол энэ намын цаашдын хувь заяа бас шалтгаална шүү дээ энэ хоёр намын. Тийм учраас энэ асуудал дээр улс төрийн өнцгөөс шийдэхгүй гэх баталгаа ер нь бол байхгүй. Тэгэхээр өмнөх жишгүүдийг харъя л та. Өмнөх жишгүүд дээр бас л яг энэ ялалт авах боломжн дээрээ тулгуурлаж мандатын тоог хөдөлгөж ирсэн нь нууц биш шүү дээ. Ардчилсан нам хамгийн их дэмжлэг авдаг нийслэлийн тойрог дээр нийслэл дээр мандатын тоог өнгөрсөн сонгуулийн өмнө нэмсэн л байдаг. Тэгэхээр энэ бол маш хортой шүү дээ ер нь бол тий. Улс төрийн намууд асуудлыг ингэ шийдэх. Ер нь зүгээр яг хөө ийм л юм байгаа. Зүү тогтлол ерөнхийдөө сонгуул болгоны өмнө сонгуулийн хуулийг өөрчилдөг. За эрх баригч нам нь өөртөө ашигтай байдлаар мандат тойргийг зурх гэж оролддог байдал бол ингээд ерөнхийдөө практик хөвшил болоод тогтчихлоо. Уул нь бол хамгийн доктортой байх хэрэгтэй. Тэгтээ бас нэг ийм одоо нэг сонир тохиолдол нь өөртөө аль болох тааруулж зурх тусам эсэргээрээ дүн гардаг нэг ийм тохиолдол гараад байгаа. Тэгэхээр юу гэдэг вэ? Зарчмаасаа гажих юм бол ард түмэн дүн тавина. Тэгэхээр энэ одоо Монгол гэдэг чинь монгол хүмүүсийн монголчууд гэдэг чинь бас ухаантай. Яаж ч одоо юу гэдэг өөрсдөө одоо эрх баригч нам өөрийнхөө одоо намын эрх шиг ч юм уу. Тэр би зүгээр ардсан нам Монгол ардын нам гэж байгаа юм биш. Ер нь аль нэг нам бүлэг эрх бүлэгэл тодорхой хүмүүс зөвхөн өөрийнхөө эрх шиг бодож шийдвэр гаргах юм бол энэ зарчимгүй зүйл болно. Тэгэхээр энэ зарчимгүй зүйл зарчим хэвдэгдсэн нөхцөлд энэ ард түмэн чинь дүнгээ тавина. Тийм учраас би зүгээр энэ одоо улсын хурлын гишүүд хууль тогтоогчд маань шийдвэр гаргахдаа зарчимтай хандаасаа нийт иргэдийнхаа улсынхаа хөгжлийн асуудлыг давхар бодож шийдвэр гаргаасаа хэрвээ ингэж зарчимд нийцсэн зөв өмнөх нөхцөл байдлаа дордуулаагүй шийдвэр гаргах юм бол энэ чинь ард түмэн үнэлнэ. Зүгээр яг хаа өөрт хэсэгхэн хүний сонгогдох эрх шиг за хэсэгхэн хүний одоо намын одоо ялах хүсэлд нийцүүлэн тойргоо зурдаг мандатаа хуваарлдаг энэ үе чинь яг үнэндээ ингээ харахад эргээл эрх баригч намд дандаа халгаатай тусдаг. Тэнд манлайлж оролцсон гишүүд өөрснөө сонгуульд ундаг. Ерөөс энэ 16 оны жишээг яриад байна. Тийм ерөөс ийм л тохиолдол нь тийм байхгүй. Ялна гэж бодоод зурдаг. Гэхдээ тэр нөө зарчимд нийцэхгүй юм чи угаасаа үнэнд гүйцэгдэж ялагддаг л байхгүй. Тэгэхээр би зүгээр энэ гишүүд маань энэ асуудал ухаалгаар хандаад бас тал талаас нь бодож байгаа шийдвэрлэх байхаа гэж найдаж байгаа. За тэгвэл хоёлаа сонгуулийн системийг би бас танаас асууя гэж бодож байна. Одоо бид нар олон мандаттай томсгосон тойргоор 20 оны сонгуулийг явуулах гэж байна. Энэ манай Монгол улсын нөхцөлд те одоогийн онцлогт хэр тохирсон системд тогтолцоо вэ? Яг төгс систем гэж одоо сонгуулийн байхгүй.
1992 он, 2008 он, одоо ингээ өнөөдөр 2020 он гээд 3 удаа Монгол улсын томсгосон тойрогт улсын хурлын сонгуулиа зохион байгуулах гэж байна. Алдаа оноотой сайн зүйл байгаа, муу зүйл байгаа. Зөв давуу тал ингээ ярих юм бол энэ томсгосон тойрог бол нөгөө жалга довны улс төрөөс бас хууль тогтоох байгууллагыг салах гад төсвийн оновчтой хуваарлт явуулахад нийт иргэдийн иргэшиг нийцсэн төрийн бодлого явуулахад нэгдмэл улсын бодлого явуулахад төхөмтэй гэж хардаг. Жижиг мажоритарын сул тал бол Монголын нөхцөлд одоо бид олон удаа харлаа. Яг л нөгөө жалга довны улс төр нийтлэг эрхшийнхаа төлөө шийдвэр гаргахаас илүү тэр нэг төсөв гэдэг улсын төсөвгөө татрын хөрөнгөөр бүрдсэн энэ одоо мөнгөө талаар нэг тарааццах. Улсын хөгжлийн төлөө томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээс илүү ийм одоо ухаалаг бус төсвийн зарцуулалт руу ухаалаг бус төрийн бодлого руу одоо түлхэж ирсэн нь бол нууц биш. Энэ бол одоо өнөөдрийн бидний одоо хөгжлийн байдлыг харахад тодорхой харагдаж байна. Харин энэ томсгосон тойрог дээр явж байгаа давуу тал нь бол арай илүү одоо давуу гэж үзэх тэр миний түрүүний хэлдэг. Бас нэг жалга довны энэ үзлээс энэ бодлогоос салахад нэг төхөмтэй. Ер нь цаашдаа Монгол улсад ямар одоо сонгуулийн тогтолцоо тохирох юм бэ? Одоо аль нь илүү таарах вэ гэж би зөвхөн хувьдаа бол боддیں۔ Энэ нэг сонгуулийн мажоритар бол энэ хувь тэнцвэрсэн пропорционал тогтолцооны холимог хөвлбөр. Ийм хөвлбөр байх юм бол нэг талаасаа орон нутг маань нэгдмэл улсынхаа хувьд төлөөлөлттэй тэр орон нутгийн ирэх шиг хүн амын одоо оршин суугчдын ирэх шиг орхигдохгүй. Нөгөө талаасаа улс төрийн намуудын тэр сонгуульд орж байгаа програм мөрийн хөтөлбөрийн хүрээнд суурилсан хөгжлийн томоохон бодлогыг хэрэгжүүлэхэд тохиомтой нөгөө тойргийн одоо ирэх шиг захирагдахгүй нийтлэг ирэх шиг захирагдсан ийм одоо улсын их хурлын гишүүд хууль тогтоогчид гарч ирнэ. Тэгэхээр энэ өөрөө ингээд харилцан тэнцвэртэй баланстай ийм төрийн бодлого боловсруулах, хэрэгжүүлэх ийм боломж нэмэгдэнэ. Нөгөө талаас улс төрийн намуудаас илүү хариуцлагатай болно. За дахиад нэг давуу тал нь бол энэ холимог тогтолцооны хүрээнд ер нь ингээд ажиглаад байхад нэг улсын их хурл 4-5 нам орж ирдэг. 1-2 том нам, за жижиг намууд гэдэг чинь цаана ард түмний төлөөлөл байгаа. Санал гээхдэггүй гэсэн. Тэнд тодорхой одоо иргэдийн төлөөлөл, дуу хоолой, улс төрийн оролцоо байна гэдэг чинь өөрөө энэ ардчилсан төрийн тогтолцоо хөгжүүлэхэд ашигтай. Дуу хоолойн сонсогддог, төрийн бодлого шийдвэр үйл ажиллагаанд оролцдог, нөлөөлдөг энэ жижиг намуудын чинь оролцоо нь цаад утгаараа бас энэ том намуудыг парламентын түвшинд явагдах тэр шийдвэр гаргах үйл ажиллагаанд хяналт тавих. Энэ одоо талаасаа давуу талтай арчилсан процесс улс төрийн үйл явц эрүүлж ийм одоо давуу талууд бас харагдаад байдаг учраас гадны одоо бас туршлагууд байна шүү дээ. Холбооны бүгдээр Герман улс байна. За энэ тэгэхээр эдгээр улсын энэ сайн Австри улс байна. Одоо жишээ би танд хэлгээд Европын 43 улсын 41 нь холимог юм уу? Пропорционал одоо хувь тэнцвэрсэн тогтолцоо аль нэгэнтэй л байна. Ерөөсөн мажоритар тогтолцоотой хоёрхан орн байгаа байхгүй. Англи, нэг нь одоо хаанах байлаа да. Ихэнх нь бол ерөнхийдөө нэг бол хувь тэнцвэрсэн, 100% тэнцвэрсэн, эсвэл энэ пропорционал мажоритарын холимог тогтолцоотой. Тэгэхээр эн чинь юг хараад Европ өөрөө бол бас нэг хүний эрх хэрэгжүүлөө ардчилсан тогтолцооны одоо төлөвшил эдрийг бодглохлоор одоо хөгжлийн байдал эдийн нийгмийн хөгжлийн асуудлыг харсан ч гэсэн бас нэг үлгэр жишээ орночууд. Тэр эндээс харахад эдгээр улсууд чинь ингэж сонгосон байна. Бас нэг юм хэлээд байгаа. Давуу талыг нь мэдэрсэн байна. За сүүлийн нэг хэд хоног ер нь энэ Монголд хууль гэдэг чинь хинд үйлчлдэг юм бэ? Ер нь хууль байх ёстой юм уу? Хууль хэрэггүй юм шүү гэдэг ийм бодол төрөөсөн үйл явдлууд араас маш олон болж байна. Тухайлбал хамгийн ихнийх нь улсын их хурлын нэр бүхий гишүүд гадаадд тамилтаар явахдаа казинод орсон байна гэдэг зураг олон нийтэд ил боллоо. Тэрийг хараад хууль зүйн сайдын тухайлбал юу гэж ярьж байгааг бол за амьдралд байдаг л зүйл шүү дээ гэдээ маш ууртайгаар хариулж байгаа жишээ нь. Та энийг хуульч хүний хувьд те төрийн түвшээд улсын их хурлын гишүүд тухайлбал ийм үйлдэл хийж болно гэж үзэж байна. За магадгүй тогтсон тоглоог нь батлагдаагүй гэж хэлж болох байх тийм. Тий яг ер нь зүгээр
энэ төрийн алба, төрийн хариуцлагатай албан тушаалууд өөрөө бас нэг тодорхой стандарт шалгууртай байх хэрэгтэй. Та жирийн иргэнийхээ хувьд чөлөө цагаараа одоо хуулийн хүрээнд юу хийх чинь бол ард түмэнд бол хамаагүй. Та төрийн өндөр хариуцлагатай албан тушаал хасж байгаа тэр тохиолдолд тэр албан тушаал тавигдж байгаа шаардлага шалгуурын дагуу, за хуулийн дагуу ёс зүйн бас давхар ёс зүйн одоо энэ шаардлагын хүрээнд ажиллах хэрэгтэй. Тэгэхээр би сая бол энэ төрийн өндөр албан тушаалтнууд ингэж одоо ёс зүйн одоо хувьд алдаатай үйлдэл гаргаад тэрийн дээрээ бие биенийхээ хамгаалсан асуудал ярьж байгаа нь өнөө цаг орчин цагийн нийтийн алба, төрийн албаны стандарт нийцэхгүй. Өнөөдөр одоо юу гэдгийг төрийн жинхэнэ албан агчдын одоо төрийн албан агчдын хувьд энэ одоо мөрөдөө тоглох, за казино бусад газруудад орж үйлчлүүлэх нь хориотой болцсон байна. Төрийн албанаас чөлөөлөх юм ёс зүйн дүрмэнд өөрчлөлт орсон байна. Энэ төрийн нөгөө одоо улс төрийн албан тушаалтнууд бол улсын хурлын гишүүд өөрсдөө манлайлж ажиллах учиртай. Ард түмний өмнө итгэл үлээсэн улс орны хөгжлийн асуудал өнөөдөр ямар байгаа вэ? Ийм хүмүүс маань өнөөдөр тэгээ одоо юу гэдгийг казино тоглоод казинод ороод тэгээ тэрийг нэг тийм байдгал зүйл мэтэр болон одоо эсвэл одоо нэг өмгөөлж хамгаалаад нэг тийм ерөнхийдөө нэг тийм судалгаа хийгээд явж байна ч гэдэг юм уу, нэг ийм маягаар асуудалд хандаж тайлбарлаж байгаа нь өөрөө энэ одоо ер нь нийтийн албаны төрийн албаны тавигдах стандарт шаардлагуудыг дахиж нэг эргэж харах цаг болж байна. Нөгөө талаас нь улс төрийн албан тушаалтнууд тавигдах шаардлагуудыг илүү өндөрсгөх хууль эрх зүйн орчинд болсонгүй болох шаардлага болчих. Төрийн жинхэнэ албан агч тавигдах шаардлагуудаа нарийн болгоод идэг. Энэ улс төрийн албан тушаалтнууд чинь нөгөө манлайлж ажиллах ёстой хүмүүс маань өөрснөө одоо ямар төвшөнд ажиллаж байна. Хамгийн одоо болохгүй, бүтэхгүй, хамгийн одоо ёс зүйн үйлдэлүүдийг гаргаад байгаа нь өөрөө энэ Монголын төр идэх иргэдийн итгэлийг үгүй хийж байна. Бас нэг жишээ, хамгийн сүүлийн жишээ. Энэ бол Болгоорч суух элчин сайдад нэр нь яригдаж байгаа. Нэр нь орж ирсэн. Сайд асан цэнгэлийн одоо англи хэлээр хэрхэн ярьж байгаа бичлэг байна л да. За энэнийг үнэхээр шаардлага хангасан хэмжээнд ярьж чадахгүй байна гэдээ олон нийт шоолж байхад ийм хүнийг яагаад дипломат албанд томилоод Болгоорч суух элчин сайдад нэрийг оруулж ирж байгаа юм бэ? Энэ бол Монгол улсыг гутааж байгаа хэрэг гэж үзэж байна олон нийт. Тэгтэл гадаад харилцааны сайд ямар хариултыг өгч өгнө вэ гэхээр Цэнгэл гэдэг хүн төрийн олон өндөр албан тушаалуудыг хашиж байсан учраас энэ хүнд англи хэлний мэдлэг шаардлагагүй гэдэг хариултыг өгч байна. Ийм байж болох юм. Уул нь дипломат албаны тухай хуулинд дипломат албанд томилогдож байгаа ажиллах хүн нь доор хаяж хоёр гадаад хэлтэй. Тэрний нэг нь англи хэл авах хэрэгтэй шиг тийм гэх мэтэр заагаад өгсөн байна шүү дээ. Одоо энэ бол бас тийм бас одоо ерөнхийдөө энэ төрийн албаны стандарт шаардлагууд бас ямар төвшөнд хэрэгжиж байгааг нэг төрийн өндөр албан тушаал хашижсэн гэдэг л нэг хавьж яваад байна. Тийм. Тэрийг л харуулсан үйл явдал болчлоо. Тэгээ яг энийг өмгөөлж хамгаалаад ах зүйл байхгүй. Дипломат алба өөрөө мэрэгжлийн алба байх хэвээр. Улс төрийн албан тушаалтнуудын очдог эсвэл төрийн өндөр албан тушаал хашижсэн хүмүүс тэтгэвртэй гаргахлаар албан тушаалаа өгөхлөөр очиж одоо амардаг газар биш. Энэ бол өндөр хариуцлагатай Монгол төрийн элч, Монгол улсын нүүр царай ийм болсон хариуцлагатай албан тушаал, тусгай албан тушаал бүр тусгай алба. Тэгээ энэ албан тушаалд одоо зөх шаардлага хангахгүй хүмүүс томилогдож байгаа нь бас энэ одоо бид цаашдаа энэ хууль тогтоомжоо илүү боловсронгуй болох ийм шаардлагыг харуулж байна. Нөгөө талаас нь энэ дипломат албаныг одоо удирдах байгаа энэ хүмүүс маань бас жоохон мэрэгжлийн байгаа чи, ёс зүйтэй байгаа чи, төрийн хууль тогтоомжоо хэрэгжүүлээч. Хэдий болтол ингэж одоо юу гэдэг одоо ямиг аргалах гэж эсвэл нэг хэсэг бүлэг хүмүүст үйлчлэх гэж ингэж одоо төрийн албанд ажиллах юм бэ. Сэтгэлээ сандж энэ ард түмэн харж шít тэнийг биш. Төр хинд үйлчлэлтэй тийм. Өнөөдөр энэ Монгол иргэдийн эрхийг хамгаалж ажиллах ёстой. Дипломат тусгай албан тушаал хамгийн одоо чухал албан тушаал стандарт шаардлагыг хангахгүй ийм хүмүүс томилж байгаа нь одоо бас л одоо энэ би дахиад хэлчихэж байгаа энэ иргэдийн төр итгэлийг Монгол төрийн чадамжийг сулруулж байгаа ийм л одоо зохисгүй үйл явдал болоод байна. Тэн дээр бол одоо хэнийг ч өмөрж хамгаалах зүйл байхгүй.
Бид бас энийг иргэд бид өөрснөө энд шаардлага тавьж энэ хүмүүсээс хариуцлага нээх ёстой. За бас нэг одоо хуульч хүнээс бас нэг юм асуух гэж болохгүй. Улсын хурлын гишүүн Намтай хоёрын бүрийн эрхийн асуудал яригдсан. Прокуророос асуудлыг оруулж ирээд 48 цагийн дотор улсын хурл хилцэх ёстой. За гэвч халдшгүй байдлын дид хороо хуралдахгүй байсаар улсын хурл хуулиа зөрчсөн 48 цагийн хуулийг. Энэ дид хорооны дарга улсын хурлын гишүүн хууль зүйн сайд нямд орж тайлбарлахдаа прокурорыг мэдрэмжгүй, туршлагагүй, гишүүдийн эрс бүрдээгүй байхад асуудлыг оруулж ирсэн гэж буруутгасан. Гэвч үнэн хэрэгтээ байхгүй гэсэн Лүндэ Жанцан гишүүн гадаадаас тамилтаар ирсэн байсан. Тамилтаар явсан байсан улаан гишүүн явхаас өмнө нууцын зэрэглэлтэйгээр өөрийн саналыг хүргүүлсэн байсан. Ийм үйл явдлаас тэгвэл халдшгүй байдлын дид хороо заавал 100% эрстэйгээр хуралдах ёстой байсан уу? Энэ тохиолдолд Тэг яг ер нь зүгээр нэгэнд хууль одоо ингээд 48 цагийн дотор хуралдаж шийдвэр гаргах ёстой гэдэг хийсэн. Төрийн үйл ажиллагаанд өөрөө хууль дэрлэх зарчим үйлчлэх учиртай байсан. Тийм учраас энэ халдшгүй байдлын дид хороо хуралдах ёстой байсан. Өнөөдөр бас орчин цагчин бас нэг саналаа заавал бичлэн одоо байж ээж авдаг, өгдөг энэ техник том төхөөрөмж хөгжсөн байна. Технологи хөгжсөн байна. Тийм учраас саналаа бас ямар ч хэлбэрээр хуралдаж болох байсан. Саналыг ямар ч хэлбэрээр авч болох байсан. Тэр утгаараа бол энэ асуудал дээр жоохон хайхамжгүй хандсан болов уу? Тэгэхээр энэ хууль дээдлэх зарчим, хуулийг баримтлах зарчим манай улс төрийн хүрээнд те ялангуяа энэ төрийн түвшээд тэр төрийн өндөр албан тушаалтнуудын төвшөнд те ер нь одоо хэдэн хувьтай явж байгаа гэж та дүгнэх вэ? Одоо ингээд дараалан гарч байгаа үйлдэлүүдээс харахад үнэхээр урам хугарсан ийм зүйлүүд болж ийн л та. Үнэхээр хуулийг яах гэж гаргадаг юм? Тэр хууль хүнд үйлчлдэг юм те? Ард иргэд жирийн иргэдэд үйлчлээд байдаг албан тушаалтнууд төр тулаад ачаар ийм зүйл байж л байдаг шүү дээ. Гэдэг ч юм уу өөрийн ашигтай талаас тайлбарлах байдал бүр газар авлаа шүү дээ. Та хуульч хүний хувьд за газар авсан гэж бодож гинэ үү? Зохистой хэмжээнд байна уу? Яг энэ хуулийг харга байхгүй мэдээж. Хуулийг харга байхгүй. Тэгвэл дөнгөж саяхан өчигдөр Transparency International байгууллага Монгол улсад авилгын индекс ямар түвшинд байна гэдгийг зарласан. Мөн саяхан одоо нөгөө ФАТ байгууллагаас олон улсын байгууллагаас Монгол улсыг саарлах шаардлаганд оруулсан. Өөрөөр хэлбэл мөнгө угаах болон терроризмтэй тэмцэх үйл ажиллагаа хангалтгүй байна. Авилга албан тушаалын гэмтрэхтэй тэмцэх үйл ажиллагаа хангалтгүй байна. За түрүүний энэ авилгын индекс гэдэг чинь цаана ямар одоо юм буруутгал нь гэхээр Монгол улсын хэмжээнд авилга албан тушаалын гэмтрэхтэй тэмцэх бодлого нь доктортой биш, ойлгомжгүй байна. За нөгөө талаасаа төсвийн ил тод байдал хангалтгүй байна. За нөгөө талаасаа тендерийн үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаж чадахгүй байна. Улс төрийн намуудын үйл ажиллагаа ардчсан энэ зарчим нийцэхгүй байна. Төрийн жинхэнэ албаныхаа үйл ажиллагаанд хэтэрхий хутгалдан орж улс төрийн намын томилгоонууд хийгдэж байна гэдэг ч юм. Энэ олон улсын түвшинд Монголын одоо өнөөдрийн хууль дээдлэх зарчим ардчилсан одоо төр засгийн тогтолцоо ямар түвшинд нөлөөд байна. Тэгэхээр бид нар энийг хөндлөнгийн үнэлгээнд анхааралтай одоо харж алдаа дутагдлаа яаралтай одоо өвчнийг ер нь нууж одоо хаахаасаа илүү эртхэн шиг онцлоод имээ ууж эмчилгээ хийх хэрэгтэй. Тэгэхээр яг тэр утгаараа энэ Монголын одоо төрд бий болчиход байгаа энэ өвчин зовлон энийг энэ гадны эмч докторд онцлоод өчлөө дотоод ард иргэд маань ярьж байна. Ил тод нээлттэй ярьж байна. Иргэд маань шүүмжлэлтэй хандж байна. Тэр энэ нууж хаагаад буруу мэдээлэлээр үнэн худал мэдээллээр хаацаалж нэг сенсацийг нөгөө сенсацаар дарах гэж ажиллахын хооронд энэ өвчнөө эртхэн шиг онцлоод засаг арга хэмжээгээ тодорхой болгоод ард түмэндээ хуулиа яг халагчлалгүй яг одоо тэгш хүртээмжтэй байдлаар нийтлэг ингэж албан тушаалтнуудад нөгөө хөлжилдэг. Иргэдэд нэг өөр хөлжилдэг биш тэгш үйлчлдэг. Энэ зарчмаа хэрэгжүүлээд ирэх юм бол ард түмэн дэмжинэ. Ард түмэн дэмжинэ. Зүгээр яг та бол сая асуухад энэ хувилах боломж байхгүй. Гэхдээ саяны миний хэлдэг энэ одоо үнэлгээнүүд бол ерөөсөө мөн одоо энэ ард иргэдийн хэлээд байгаа шүүмжлэлүүд бол ерөнхийдөө энэ одоо хууль дээдлэх зарчим одоо ямар төвшөнд явагдаж байгааг тодорхой харуулдаг. Сүүлийн 5 жилийн хугацаанд манай энэ авилгын индекс дандаа ухарлаа.
Өнгөрсөн жил 2018 онд 93% байсан бол 93 дугаар дэлхийн 180 орноос 93 дугаар байранд байсан бол өнөөдөр 106 дугаар байранд орчихлоо. За энэ л ер нь та хоёрыг хэлэх гээд байгаа гол дүгнэлт болж таарч байгаа шиг байна тийм. Бид өнөөдөр 176 дэлхийн улс орноос 80 орноос 106-ад явж байна. Урагшлсан зүйл алга ухарсаар л байна тийм ээ. Тэгэхээр одоо ер нь бол бодох цаг болжээ тийм. За баярлалаа. Цаг гаргаж ярилцсанд баярлалаа. Анхаалаа үзэгчдээ баярлалаа. За манай энэ удаагийн ярилцлагын зочин Хуульч Мөнх Эрдэнэ байлаа.